ард иргэдэд хэлж байгаагаар шилэн зод, төмөр зод, түүхэнд байгаагүй зод. А тэгэхээр одоо телевизэн мэдээг одоо өчтөрөө л нэг үзэж үзлээ. Улсын хэмжээнд 6-700 мянган мал үргэдэж байна гэж бүр ичгчгүй хатлаа ярьж байгаа. Зөвхөн зүүн бүс нутагтх гээд сая гараа мал. Тэр дондоо Сүхбаатар аймагт сая 2-300 мянган мал. 23 оны 5 сарын өдрийн гамшигаар 500 гаруй мал бүх төлөвд байхгүйс. Одоогийн байдлаар 600 гаруй мянган мал өхөд энэ хотоог нэмэхэд сая гаруй мал нэг аймагт нэг бүсэд бараг 2 сая орчим мал өгчгэд байхад улсын хэмжээнд одоо шилэн зод болж гэн 600 гаруй мянган мал одоо хоригдлоо. Тийм учраас манай сайд нар 3 хуваагдаад явлаа гэдэг ингээм материал нөлөө санаад байна. 6 сайд нар 6 бүсэд явж байна гэдэг. Эний цаана малчдыг хайрлан инэрн гэхээс илүүтэй нөгөө 6 бүс рүүгээ тэнд байгаа улс төрийн шинжтэй хүмүүс нь талгаалж байгаа. Ажил хийдэг хүмүүс нь очихгүй. Малынх нь махны үнийг өсөхгүй гэд барьдаг. Өсхий гэд хэлчихсэн хэлийн цаана одоо 36 мянга байдаг шүү гэд хэлчихсэн гишүүдийг барьж иддэг, жижиглж иддэг. Жишээ нь одоо намайг бол яаж матарлаа. Малынх нь үн өсөхгүй л тэр хүмүүс өвсөө юугаар авах юм? Арьс ширийнх нь нөгөө дахны ч гэнөө юу ч гэнөө тэр даваасрын хин хэмжлээ нэг юм ярьдаг. 16 оны сонгуульд орохдоо 20 оны сонгуульд орохдоо баг маргааш нь одоо боодол бүхний үнэтэй байгаа тэр арьсыг чи бид нар алт мөнгө болгоод өгнө гэсэн. 8 жилийн дараа боодол бүхч авч чадахгүй шүү. Нойлын цаас барьчихад нөгөө олон юмуд ярьсан тэтгүүл тэтгэмж яго даалгавар авчих. За энийг хаяа. Ингээд хэлээд байхад өөртөө сандгүй бол сандх хүн газар дээр нь ажиллаж исэн хүн хэлээд байхад илжигний чихэнд одоо нөгөө алт хийсэн сэксэрдэг ус хийсэн сэксэрдэг гэдэг шиг юм басна. Өнөөдөр менингийн отроодын менингийн тал нутагт Монголын баг тал бүх хадуу байна. Ихэнх одоо өхрүү тэнд очицсан байна. Тэнд хэдэн зуун мянга баг сая илүү мал хөл талгаагаа алдсан байна. Тэнд хэрийн шатаа байгуулад өгөөч гэж 4 сарын өмнө хэлсэн. Заа гэсэн. Байхгүй бид нар чаддгаараа аймгууд сумууд нийлээд хэдэн гэр бариад хэдэн эмч аваачаад датгах чирэх машин аваачаад хүчрэхгүй байна. Засгийн газар тэгэхэд өнөөдөр яг гаргахыг гэвэл хэдэн арваараа энэ байлтаны техникүүд чинь байш. Хэрвээ та бүхэн одоо энэ Нана Батка гэдэг хаягнаас харах юм бол КамАЗ машин 40 км-т 10 цаг явж байна. КамАЗ машин 40 км-т 10 цаг явж байна. Айлыг янангаар нь олж байна. Зөвхөн урд талдаа гарах нөхтөө тийм газар яаж бог мал үлдэх юм? Тэг энийг өнөөдөр бид нар мэрэгэн зэтсэн үг хэлээгөө бид нар 11 сарын 4-ний өдөр орсон цаас бид нар анхныхаа мэдгэлийг 4 хоногийн дараа хэлсэн. 10 тэлс. Улсын хурлын цолгон дээр 30 гаруй удаа хэлсэн. Ингээд нөгөө арчсан намынхан тэгэл юм ярьж л байдгийн. Арчсан намыг ард иргэдийг үг хэлэхэд бүр нохой гуцны чигнэ тоодгүйгийн шинжин юм болчихлоо. Тэгээ одоо нөгөө хаврын сонгуул болох гэж байгаа. Юу болов ий болов гэнгүүтээ хідэн ногоо машин дээр нэг жоохон жоохон хэвэг аваачаад тэртээ дэргүү тарган дуусчихсан хэзээ мэдгүй амь наа амьсгаа хураах гэж байгаа мал тэр хэвэг очоод юу болох юм? Малчад өрн баригдсан. Төлөх төлөөгүй болсон. Идэх хоолгүй болсон. Үзүүлэх эмч нь очиж чадахгүй болсон. Нөгөө нисдэгтэйгээр яваад байдаг шатар сай таа байна. Хүмүүс ингэр заамны захилгааныг янзарж өгөөл хөөх юм нэгэл дулаан намраар тэгээд байсан. Яннагаас нөөр юм зохохгүй болчиход байхад тэнд очиж нисдэг тэргээр яагаад буухгүй байгаа. Нисдэг тэргээр яагаад эм тан хөргөжөхгүй байгаа. Нисдэг тэргээр яагаад эмчнэр очиж тэр хүмүүсийн даралтыг үзчихгүй байгаа.